Машин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сурталчилгаа сайны шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэх гэж байна. За, хамгийн эхэнд танилцуулах реклам маань ажлын байрны зар байна. Сантехник цахилгаанчин заслын ажилчид бригад ажил давна. Гүйцэтгэлийг айл тус бүрээр буюу деталь тус бүрээр өдөрт нь олгоно. Өдрийн 2 хоолтой, цалин өдрийн 40 мянган төгрөг. Холбоо харих утас 99 10 33 63 99 10 73 54. За, одоо та бүхэнд English Storm сургалтын төвийн талаарх мэдээллийг хүргэх гэж байна. English Storm сургалтын төв нь зуслангийн ангиудаа элсэлт авч байна. Хүүхдийн анги буюу 10-аас 13 нас, өсвөр насны анги буюу 13-аас 17 нас, оюутан залуусын анги буюу 17-оос 23 нас, гүнзгий шатны вакуум 2 түвшин, дан ярианы зуслангийн ангидаа элсэлт авч байна. Та бүхэн эрүүл агаарт эрчимжүүлсэн англи хэлийг сурах боломжтой болоод байна. Та бүхэн цогц хөтөлбөр, өвөрмөц аргачлал, богино хугацааны өндөр үр дүн, 14 жилийн туршлага, 100% баталгаа, эрчимжүүлсэн вакуум сургалтын цорын ганц мэргэжсэн байгууллага English Storm-ийн хаягийг дуулгая. За, хаяг Чингэлтэй дүүрэг төв шуудангийн ард Раш болог төвийн 2 давхарт, холбоо харих утас 70 тэгтэг 32 33 99 71 60 40. За, одоо та бүхэнд зар мэдээ сайны шинэ дугаарт гарсан орон сууц үл хөдлөх хөрөнгийн талаарх мэдээллийг хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань Classic Construction Company 66 айлын орон сууц байна. Офицеруудын ордны зүүн талд байрлах офицер 5 үйлчилгээтэй орон сууцны барилга нь 2017 оны 3 дугаар сард ашиглалтанд орох байрандаа захиалга авч байна. Компани хүүгүй зээлээр орон сууцтай болох боломжтой боллоо. Та урьдчилгаа 20-оос 30 хувийг төлөөд манай компанитай 2-оос 3 жилийн гэрээ байгуулан 2-оос 3 жилийн хугацаанд үлдэгдэл төлбөрийг улирлаар нь хүүгүй төлөх боломжийг олгож байна. 36.7 м квадратаас 54.8 м квадрат 1-ээс 3 өрөө байрнаас та бүхэн сонгох боломжтой. 1 м квадратын үнэ 1 сая 500 мянгаас 1 сая 600 мянган төгрөгийн хооронд байна. Хотын А зэрэглэлийн бүсэд газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, бүрэн дутгамал, төмөр бетонон хийцтэй, автомашины дулаан гараж ил зогсоолтой, автобусны буудалтай ойр офицер таун хотхоноос компани хүүгүй зээлээр орон сууцтай болохыг хүсвэл 46 29 90 99 тэг 2 84 11 99 14 84 83 91 11 55 63 дугаарт хандаарай. За, одоо та бүхэнд дулаахан байр орон сууцыг танилцуулъя. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хямд чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтийн 8 балл тэсвэртэй, цутгамал төмөр бетонон каркасан хийцтэй. За, барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын дохиолол болон домофон системтэй, айл бүрт хүрэлцэхүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбайтай, ногоон байгууламжтай, дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан. 41.7 м квадратаас 49.38 м квадрат 1-ээс 2 өрөө дулаахан саруулхан орон сууц ашиглалтанд орсон байгаа тул та бүхэн 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56 дугаарын утсанд захиалга өгөөрэй. За, эдгээр танилцуулагдаж байгаа рекламууд маань зар мэдээ сайны шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаа байна. Үзэгч та бүхэн маань бидэнтэй хамтран ажиллаж өөрийн байгууллагын реклам зар сурталчилгааг биднээр сурталчлуулахыг хүсвэл 91 900 700 91 900 600 91 900 500 дугаарын утсанд хандах бүрэн боломжтой байгаа. За, дараагийн танилцуулах реклам маань зуслангийн байшин амины орон сууцны захиалга авч байгаа зөөврийн сууцны үйлдвэрүүдийг танилцуулах гэж байна. Одоо та бүхэнд Канад Хаусыг танилцуулъя.. Канад Хаус байгууллагын зуслангийн байшин амины орон сууцндаа урамшуулалтай захиалга авч эхэллээ. Үүнд барилгын зураг төсөөл, интерьер дизайн, 3D зураг гаргаж мэргэжлийн зөвлөгөө өгнө. Мөн ариун цэвэр халаалт бохирын асуудал гэх мэтчлэн бие даасан дэд бүтцийг төгс гүйцэтгэж байна. Холбоо ярих утас 91 91 62 40, 99 99 44 40, 91 01 62 40, 99 11 57 61. За, одоо та бүхэнд Контейнер Хаус зөөврийн сууцны үйлдвэрийг танилцуулъя. Контейнер Хаус компани захиалагчийн хүссэн загвар хэмжээгээр зөөврийн сууц зуслангийн байруудыг чанартай хурдан шуурхай хийж гүйцэтгэнэ. Их бүтээн байгуулалтын өнөө үед зөөж тээвэрлэхэд хялбар, тохилог, дулаахан зөөврийн сууцыг олон жилийн туршлагатай Контейнер Хаус компани баг хамт олон хийж гүйцэтгэж байна. Зөөврийн сууцны зориулалт нь ажлын байр, амины орон сууц, офис, зуслангийн байр, худалдаа үйлчилгээний болон харуул хамгаалалтын байр, ариун цэврийн болон саун дүүшийн зориулалтаар гүйцэтгэнэ. Мөн захиалгаар тээвэрлэлт, халаалт болон агааржуулалтын систем, тасалгаа болон дотор тасалгаа, халуун хүйтэн ус, нөөцийн сав, 0 болон дүүшийг захиалга авч таны хүссэн загвар хэмжээгээр хийж гүйцэтгэх болно. Захиалга авах утас 70 17 50 55, 90 30 85 85, 99 2 76 71, 96 65 76 71. За, одоо та бүхэнд зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан Авто Ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. За, хамгийн эхэнд танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Ундрам Авто Ломбард байна. Одоо та бүхэнд зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт гарсан Авто Ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах Авто Ломбард маань Ундрам Авто Ломбард. Ундрам Авто Ломбард нь автомашинаа унаад болон битүү гаражид байршуулан автомашин барьцаалж зээл олгоно. Бичиг баримт бүрдүүлэх шаардлагагүй, үнэлгээ өндөр. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төвийн 203 тоот. Утас 88 тэг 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 8 12 99 15 55 86 25 55 55. Дараагийн танилцуулах банк бус санхүүгийн байгууллага нь Ахин банк бус санхүүгийн байгууллага байна. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тоот. Утас 99 тэг 5 55 14 89 тэг 5 55 14 70 18 70 78. За, дараагийн авто ломбард маань Гүүд авто ломбард байна. Гүүд авто ломбард нь автомашин болон 99 11 дугаар барьцаалан зээл олгож байна. Утас 99 тэг 9 88 81 80 80 44 44. За, сайн чулуу тулга авто ломбард мөн автомашин барьцаалж зээл олгож байна. Хүү 3-аас 5% хурдан шуурхай найдвартай зээл гаргана. Холбоо ярих утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. За, одоо та бүхэнд бизнес аяллын талаарх мэдээллийг хүргэх гэж байна. Монголын үйлдвэрлэлт инновацийн төвөөс зохион байгуулж байгаа бизнес амралт хос болсон 32 дахь удаагийн аялал шинэ бизнес, шинэ үйлдвэр, шинэ технологийн эрэлт 2016 оны 8 сарын 1-ээс 10-ны хооронд замын үүд Чиндавоо, Иву гэсэн чиглэлээр аялах гэж байна. Сугалаагаар хоёр азтан үнэгүй аялах болно. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 99 10 89 35, 99 50 89 35, 99 70 89 35. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сониныг Улаанбаатар хотод өөрт хамгийн ойр байрлах сонин борлуулах 200 гаруй цагаас худалдан авах боломжтой. Мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтгийн худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPS-ийг зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар худалдан авах бүрэн боломжтой болсон. Мягмар Баасан гарагийн 12 цагт онлайн худалдаанд зар мэдээ сонин маань бэлэн болсон байх болно. Та банкны картаа ашиглан хамгийн сүүлд хэвлэлтэнд гарсан хоёр дугаарыг онлайнаар төлбөрөө хийн худалдан авах боломжтой. Хамгийн сүүлийн хоёр дугаараас өмнөх бүх дугааруудыг сонингийн архив хэсэг рүү шилжин үнэгүй үзэх боломжтой байгаа. Та EPS-ийг зар мэдээ цэг линкэд заавал хандалт хийгээрэй. Өнөөдрийн дугаар маань энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс..